30 гаруй доллараар тооцсон бол 140 сая доллар бол нэг 4 сая орчим 4 сая жоон гарын тоонд нүрсгэсэн үг л. Манайх нэг ээлжиндээ бол хоногт 250 машин. За хоногоор ярих юм бол 500 машин ачих хүчин чадалтай. Тийм уурхай 50 мянган тоон нүрс 30 хоногт гэж бодох юм бол сая 500 мянган тоон нүрс. 3 4 хүн сар бид нэр ачаалалтаа Эрдэнэс тавталхаа хөдөлөө ажиллаж чад Чалкогийн урлал бид нар жижиг гэн асуудал маш их хэмжээний асуудал. Чалкогийн өөртөө энэ болохгүй байна л гээл ерөөсөө манагыг л одоо нийгэмд харлуулж хараад авах гайдал байгаа л ерөөсөө энэ нөхдүүдийн санаа багхгүй. Бид тэр хүчин чадлаар ажиллаж үзсэн учраас яг халуун зэгдэр нь удирдах хамтарч бидэд ажиллаж ирсэн учраас танд энийг хэлж байгаа. Хоног 50 мянган доллараар бид нар экспортод гаргах хүчин чадалтай. Уурхай дээрээ гүний гээлтэй. Гали өнгийн газарт бол бас сааша мар асуудал байгаа байхгүй бид нартай бидний үйл ажиллагаа дэмжиж манай уурхай дээр гүний гээл бол уурхай дээр гүний гээлтэй нүүрсний албарлалт явуулдаг уул уурхайн компаниудаар хараха алга байна шүү дээ.